За сайн бацгаана. Өнөөдөр эмэг толгоч байна. Баг нэг сар бичлэг хийсэнгүү. Адал. Яа, бичлэг хийсэн ч гэсэн тал тэнцэл гараад юм уу гэдэг. Хажиг юм аа чигтэй. Тийм л өсөн мөс. Тийм бичлгүүд ээ. Одоо нэг ясаг хичнээр аг дээр. Тэг хичнээн чигтэй одоо энэ чи одоо варио хоёр юм чи хийцгээл л та. Би дайрэтик авцсан. Хол маск авах гэсэн болч. Тэгэхэд одоо юу болсон да? Юу нь бол. Хүч төр орчихсон тий яс. Миний дуу тавьчих. За энэ миний эрэгт шоколад өгч. Оо. На ночь на сечку. На так тело опада, уша там. На мед тебе хитубет тут, так уж обидно, что гирвы сут. Сай хачч гуу миний сэрүүлэггүй өчигдөр шөнө талар баг хэрүүлээд
сургуулийн ганц хүн галасан чи 16 баатар нэр тактик хоёр цаг тулаад нүдлийг чусай бутко эрчлө ногоску парк хөлтөмах нүчин мэхэрэ манай цугаар бүмлөө гарах чи харамсгүй тул татгал царай юу гэж би үнийг гүшүүнийг хатгал царай хэсэг хэрвээ хэшиг дарсан цэцэг болгон дээрээ сууж дурсангүй миний буруу биш болон хийдэж харамсахгүй багыг илүүд үзэн эргэж буцах шалтаггүй намай бичгийг хэцүү байдал түүлдээ за гурца бидний эсрэг эргэн сүүлдээ бүхэн дуусан гэж үнийг ч сонсохгүйгээр чи ямар сүрүүгүй хоёр яран дээр чан дүргүй найз учрын намай гэлэн үү би бол чиний хараал эцэнгүү би сэрүү сэрүүлэггүй өчигдөр шөнийн талар баг хэрүүл хийдэггүй хүн тэрчэрийн зураасаараа дараа нь хэрүү хэлэхгүй бололтой ч сургуулийн ганц хүн галасан чи 16 баадаг нарих тактик Манай хүн одоо энэ намайг л хөвжөлт. Энэ калибр л намайг танк шиг үжилсэн дээ. Нэг хоёр килэл. Тэ горчилт. Тэр таша би үржилт. Варьер амт юм шиг намайг хак гэж яж байгаа. Ямар амар дэмжтэй хак. Таван зурагтай байдаг.
Үхлээ ирсэн байна да энэ л. Ашигта. Үхлээ үлдэгэд бий чадлаа юу надаа. Энэ таварч болтгоо л асуудал. Чи бодож байгаа ч байхгүй шүү. Миний төр парк фактик, донот нэгтгэж байстик. Зүгт ихтэй дэцгараас шилжин доод гэл баруу. Айлын сүнс маар, цасайхын мэд маар. Эсэлцэл түр түр, удаан дээр төгтөх зүү. Урд нь би явж байсангүй. Дахиад бас таарч байсан. Гарч гүгөөд ихлүүлээ тайсан доонуудаа сансан. Джеймс Бонд ураг. Миний хүүхд нь мэддэггүй юм бол хүүхэд гэлдэг. Францаароос надад амьдэрч байсан багтаадад чадан чипсик байсан чата хас бандана. Их хүнтэй газар дургүй юм бол хүүхэд private туца хагаад байгаад. Би ч бас 12 минут хэвчлэг болж байна. God man. You be sure. I'm not like in this untold person. Одоо энэ тоглолтонд байсан хүмүүс нэ бүгдээрээ надад л одоо фоллоу яваасан да. Ой, чи одоо вариорууд шүү дээ. Гэхдээ бас явуулахгүй л хэвээр нэг бүр мөх юу л өгөөч, лайк өгөөч. Тэгээд энэ бичлэгийг үзсэнд баярлалаа. Таалагдсан бол лайк, subscribe дараарай. За, дараагийн бичлэгээр уулзъя.